Монгол Улсын хурлын дарга гомбо живийн зандан чатрын урилгаар Канад улсын парламентын сенатын тэнгимийн дарга Жорж Фюри манай улсад албан ёсны альчил хийж байна. Альчлын албан ёсны яриа хэлэлцээрийн үеэр хоёр улсын боловсролын салбарын хамтын ажиллагаа тэр дундаа оюутан солилцооны хөтөлбөр мөн уулуурхай хөдөөжих үе худалдааны салбарт хамтын ажиллагааг өргөжүүлэх талаар эхний шатны яриа хэлэлцээ өрнжээ. Канадын талаас хийж байгаа 3 дахь удаагийн өндөр дээд хэмжээний альчлалаар боловсрол уулуурхай хүний эрх гендерийн тгшрхийг хамгаалах зэрэг нийгмийн эдийн засгийн тэргүүлэх чиглэлээр яриа хэлцээ өрнжээ. Тухайлбал монголчууд Канад улс руу виз мэдүүлэхэд Гонконг дох цагаачлал, харьяат дөрвөгстийн яамны хараа байгуулгад хандаж олон шат дамжлагыг дамждаг. Энэ айлг шийдэх талаар эхний яриа хэлцээ өрнсөн байна. Хоёр орны боловсрол эдийн засгийн харилцаа хөгжүүлэхэд иргэд хоорондын харилцан зорчих визийн асуудлыг хөнгөвчлөх талаар яриа хэлцээ өрнжээ. Монгол улсын иргэд Канад улс руу зорчиход визний одоо хөнгөлөлтийн асуудлыг бол нэлээд одоо өндөр түвшинд тавьж байна. За Канад улсын сенатын танхим буюу парламентын дээд танхимын дарга Фюри болон түүнтэй дагалдаж яваа одоо сенаторууд бол энэ дээр гадаад харилцааныхаа яамтаа тодорхой түвшинд ярьж ойрын үед бодит үр дүн гаргах талаар ажиллана гэдэг ийм онцлогийг өгч байна. Дуулуурхай геологийн чиглэлийн өндөр түвшин мэрэгжилтнүүдийг Канад болон бусад улс орнуудад өндөр зардал гаргаж бэлтгэсэн залуучууд бол ирээд ажиллаж байгаа. За үүнээс гадна одоо байгаль орчин хөдөө аж ахуй, хүчний аюулгүй байдлын чиглэлээр өөрөөр хэлбэл Монгол Улсын иргэ хэлэгчин гаргасан энэ санаачлалын хүрээнд бас энэ боловсон хүчнүүдийг одоо ажилуулах, одоо сургах энэ чиглэлд бол хамтарч ажиллая гэж ярилцаж байна. Сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд Монголд орчирсан гадаадын шууд хөрөнгө оруулалтын хэмжээгээр Канад улс толгой зэгч байна. Нийт хөрөнгө оруулалтын 30% буюу нийтдээ 7.8 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт хийсэн байна. Монгол Улсын их хурлын дараа 2 орны дипломат харилцаа тогтоосны тэгшэн хүрээнд хөгжлийн томоохон төсөл эхлүүлж хамтран хэрэгжүүлэх санал дэвшүүлээд байна. Тэрээр манай 2 орны харилцаанд тэргүүлэх байр суурьтай уулуурхай салбарын хамтын ажиллагааг шинэ агуулгаар нь баяжуулан хөгжүүлэхийн зэрэгцээ бусад салбаруудын харилцаа хамтын ажиллагааг солонгоруулан хөгжүүлэх сонирхолтой байгаагаа илэрхийлсэн байна. Барууны ертөнцийн орнуудаас номер 1-ээр нэрлэгдэх хөрөнгө оруулалтыг Монгол улсад оруулсан. Өөрөөр бидний арчлал хүний эрх тэгшрэх одоо шударга ёсны төлөөх одоо энэ хүчин чармаалтад бодиттой хөрөнгө оруулалт хийж хамтарч ажиллаж байгаа хамгийн том улс гэж ойлгох ёстой. Одоогийн байдлаар Канад улс улсын Монгол улсдах одоо хөрөнгө оруулалтын хэмжээ нь Монгол улсын нийт гадаадын хөрөнгө оруулалтын 30%-ийг дангаар эзэлж байгаа. Канадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж тодорхой агуулгаар баяжуулах экспорт импортын бараа бүтээгдэхүүний нэр төрлийг олшруулах чиглэлээр хамтран ажиллах бүрэн боломж байгааг өнөөдрийн уулзалтаар онцолжээ. Мөн чөлөөт худалдааны хилцээр байгуулах замаар Монголын сүлжүүлэх барааны импортын гайлын татврыг бууруулах боломжийг сулж үзэхийг хүсээд хөдөө аж ахуй, байгаль орчин, боловсрол, харилцаа холбоо, мэдээллийн технологи зэрэг салбарт хамтын ажиллагаа нэмэгдүүлэх боломжийг өнөөдрийн хилцээрээр хүндсэн байна.